За, сайн бацхан ахын дүүсээ. За, өнөөдөр миний хувьд их онцгой өдөр болж байна. Сэр сэр салхитай сэрүүн бомбын орон, бур бур салхитай бурхан бомбын орон, хүмүн заяаг олтурсан онцгой сайхан өдөр маань болж байна. За, энэ өдөр намайг хүн болгож төрүүлж өсгсөн ачлал тааваж өрхтөө талархсан сэтгэлээ илэрхийлье гэж боддгийн. Тэгээд аа маа нь дээд тэнгэрээс намайг харж байгаа байхаа гэж бодож байна. За, ээжтэй би талархсан энэ өдрийг бол одоо өөрөө баярлалгүй л яг баярлахаас илүү аав ээжтэй маш их баярлсан сэтгэлээ илэрхийлдэг өдөр болгож монголчууд минь тэмдэглэдэг болоосоо одоо сүүлийн үеийн чиг хандлага маш их өөрчлөгдөж байгаа гэх баяртай байгаа. За, тэгээд энэ талархлын өдрөө ээжтэй би хамгийн дулаахан сэтгэлийнхээ илэрхийлэл болж дулаахан бэлгийг өгөхөөр шийдлээ. За, энэ юу вэ гэхээр Монголын одоо сарлаг гэдэг амтан одоо хамгийн хүйтэн удирал байдаг, хамгийн дулаахан ноос ноолорыг сарлагч хөөр гаргадаг билүү те, сарлагийн хөөрийг гаргадаг амтан байдаг. Тэгээд эндээс би ээжтэй өмд авахар шийдлээ. Ер нь нас ахаад ирэхэр хүний илч дулаан гэдэг бол хараад эхэлдэг. Ялангуяа монголчууд бол нас ахаад ир, ер нь монгол хүмүүсийн хувцлалт бол их онцлогтой. Төрөвтэй гутал өмсөж өвлийн хөтөнд өвдөгөөд авсан дээл өмсдөг байсан учраас хөл гар өвдөх одоо тийм өвчин сондлонгүй сайхан байсан. За, орчин үед одоо бид нэр хувцлалт өөр болсноос болоод бас жоохон асуудал байгаа. Тийм учраас доороосоо даарахгүй байхын тулд хамгийн дулаахан өмдгийг авч гинэ. За, тэгээд ер нь өөртөө болон аав ээжтэй хайртай их нэртэй өөртөө энэ сайхан дулаахан хувцсыг аваараа. Одоо тун утахгүй юус эхлээд сэрүүн сайхан ангаад мэн сэрүүхэн үйлрэл ирэн шүү. Тийм учраас энэ надад бол одоо сүүлийн үед энэ бодисын бүтээгдэхүүнүүд их таалагдаад байгаа. Танай бүтээгдэхүүн чинь ноолор шиг бас нэг тэгж ноолоод байхгүй те. Тэгээ арчилгаа багта. А, тэгээд мэдээж идэр өсөн хүүтэнд өмсөн. Тэгээ нэг өмссөн багт бол сайхан дулаахан сайхан бүтээгдэхүүн байгаа шүү. За, ингээд танай чавчи юулээ? Туул рестораны хажуу талд байдаг те. Бодисос мэдчилж байна. Тэгээд хайртай хүмүүсээ халуун тулаанаар халамжлаарай гэж хүсэж байна. За, түр өртөө.